чинь өнөөдөр би давбууд гэдэг гой мэдэж үзэх гэж байна. Давбуудын дуу хамтрагч чинь хангай байна. Би ч бас анх удаа давбууд гэдэг гой мэдэж гой мэдэж. За за одоо бичлэгтэй гой мэдэж гэж байна. Эм би савхаар гэдэг чинь. Харин би за. За. За одоо мэдэж үзэх гэж байна. Гай байла. Энэ ястай гой юмтай байна. Эргэж үсгийн хөсвөл наадха аймгийн сансраасаар авсан таанарч яс хөсвөл энийг сансраас аваараа лайк дараарай, субскрайб дараарай. Баяртай.